ашигт мартмалаа газрын тосны газраас орой үед шатхууны үн дахин нэмэгдэхгүй гэж өнөөдөр мэдээллээ. Өнгөрсөн хугацаанд хоёр чуда нэмэгдсэн шатхууны үнээс шалтгаалan өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нөс нэмэгдсэн. Энэ нь улс орны эдийн засагт асар том цэрэг нөлөө үзүүлж байгаа статистик судалгаа гарсан билээ. Өнгөрсөн сард зарим төрлийн шатхууны нөөц хангалтгүй төдийгүй Орос улбаны улсаас түр хугацаанд хүртэл импортыг зогсоогод үзээ. Үүнтэй холбоотойгоор иргэдийн дунд бензиний үн дахин нэмэгдэж магадгүй их албан бус мэдээлэл гарсан байна. Тэгвэл ашигт малтмал газрын төсний газраас шатхууны үнийн нөөц хангалттай байгаа учраас ойрын үед шатхууны үн нэмэгдэхгүй гэдэг аль бос илэрхийлээ. Тухайн сарын газрын тосны үнээс хамаарч шатхууны үн өсөх буурах хэсэг нь шийдэгдэх, харин 9-р сарын ихэнх үеийн үнийн өсөлтийн төлөвөөс харахад өсөлт ажиглагддаг өгнө. Өнгөрсөн 7 хоногт дэлхийн зах зээл дээр түүхий техник бэрэл 60 ам доллар болж буурад хэрэг 70 гаруй доллар болж өссөн үзүүлэлтэй байна. За 2021 он гарсаар нэг сараас одоо доллар 1 тонн аэрээр автсан 416 доллар байсан бол өнөөдөр 733 ам доллар 300 ам доллар нэмэгдсэн байна. Цаашд бол үнийн өсөлт тодорхой хэмжээ бол явагдах байх. Одоо энэ зах зээл дээр үнийн өсөлт бол ер нь бол нэлээ саарлт багтаар сарах зүйл ажиглахдаггүй юм. Шатхууны үнийн асуудал төрийн байгууллагаас өмнө 3 удаа арга хэмжээ авч зохицуулт хийсэн байдаг. Эхнийх нь 2018 онд засгийн газраас онцгой албан татврын хэмжээг дэгэрсэн бол 2020 оны 5-р сард 115 сая тонн А92 авто бензиний үнийг 1450 төгрөгөөр жил гаруй хугацаанд тогтмол барьсан. Улмаар энэ оны 1-р сард засгийн газраас аж ахуй нэгжүүдтэй зөвшөөрч хүн амын вакцинжуултыг 60% хөл хориотой эдийн засгийн уналтаа иргэд орлогогүй аж ахуй нэгжүүд хаалгаарсан хэмжээнд үн нэмэхгүй байх шийдвэр төрж байсан. Гэсэн ч үүнээс хойш зах зээлийн ханшаатгаад 7-р сард шатхууны нэгжүүд үнэ нэмсэн, харин цаашдаа шатхууны үнийг тогтвортой байдлыг хэрхэн хангахлаар тооцоо судалгааг салбарын байгууллагаас хийж засгийн газрын хуралдаанд оролцуулахар бэлтгэж байгаа гэдгийг мэдээлж байна. За хэдий шатхууны үн өсөхгүй гэж байгаа ч өмнөх сарын